Энд. За. Сар чинь сайхан шинэлж байна. Сайн шинэлж байна. Сайн шинэлж, сайн шинэлж байна уу? За, жил барсаа бид тэгсэн дараа сайхан аварж байна уу? Сайн байна, бид тэгсэн байна. Сайхан байна. За. Өнөөдөр өглөө буусан уу? За, тий, тэгэлгүй яах. За тийм. Ажлаа хийгээд л байгаа шүү дээ. Тийм. Өчигдөр ажлаа хийгээд ажилласан. Яг сайн хийж байгаа. Очиж ажлаа авчаад. Ажлаа авчаад тэгээд нөгөө байгууллагын дарга нь харж шинэлж болно гэсэн. Шинэ нэгэнд ажлаа хийж байдаг хүн Монгол улсад хаавай. 8 цаг хүрсэн. Бараг ганцхан хүн байхгүй хад. Садка бас өчигдөр гарсан. Оо, за. Арайгүй л байна. Бас л айл хийсэн. Ашгүй ханьтай боллоо. Аа. Одоо ирэх нэг нь олсон баймаар одоо түгжирлээ гэдэг нэг айл хэсэг шиг боллоо гэж тэр чинь тэгстэйгээ сууж шээ. За, та сайн шинэлж, сайн шинэлж байна. Сайхан байна. Оо. Энэ суучихвал яах. Тий. Бүжиг тамсал. Хүн зэнэд явах уу? Бүжиг тамсал. Тийм ээ. Боллоо сууч юм. Одоо л. За, шинэлгээ өргөө. За, өргөн ба. За. 제가 하지마서 어제도 있어요. Хоолоо айлаараа гарсан. Наа тэс би ч бас авч. Хади харайд шинэлж болно гэдэг бас сайн дарга байна да тий. Энэ би дарга юм уу? Зэгэн дарга. Би дарга юм мэдэхгүй сайн ойжхон бас. Сайн ойлгоо. Өчигдөр өглөөрөө даргалцсан. Та ярьж байгаа нь тийм биш л үү. Хаагаас Та яач вэ гэсэн. Орой боллоо очихгүй. Та яач вэ гэсэн. Худлаа шүү. Аргагүй л те. Би чи 11-ээс нэг цагт ирнэ гэсэн. За. Тэр орой 8 цаг болж байгаа чинь. За түн чи бас хүн биз дээ те. Энэс давардах гараа чи таахгүй гэж бодож байгаа та. Ханач. Бас би дарга нохой гэж явчих. Тэгээ одоо энэ сүүлийн үед ойлгох юм байлаа доо. Тэр нас бас. Дараа зэрэг мэдэхээ байж. Би ч нэг тэрүүгээр ирээд голдоо суучих. За болиол хан явлаа л гэж шүү дээ. За. Нэх одоо гуйгаад тэгээд яах юм тий. Баяртай билүү тий. Хэд тоног болчихож идэхгүй тий. Том байна. Том. Бараг л дарга наа. Өдөө болтлоо. Чи ч өдөө хөрлөө, би ч өдөө хөрлөө. Баярлалаа гэл. Баяртай л гэж. Ярихаар яг ингэж ярьдаг байх. Яг эсрэгээр ярьдаг байх. Аа нэг шүү. Аа дарга гэдэг бараг. Яг очиж очиж гэ. Дарга дарга гэж Дуран хаалга онгойлгоод байдаг. Том тавьчих. YouTube-д орно шүү дээ. Ярих аваад. Бичлэгэн дээр шүү авгаа муулаад алж जैन тайлбар шүү. За шинэ хоёрын шүү дээ. Шинэ За шинэ хоёрын мэнд. Сайхан байлаа тэгэд. Хо Чи миний чинь Шинэ хэдэн ч байсан гэсэн. Би мөнхөд сайхан шинэлдэг юм даа. Жилийн цаасаар. А тэгэл байх. Сайхан сайхан. Танд гадаад Одоо тэргээр энэ хүүхнүүд уудахгүй гүйжээ. За. Баахан юм. Зэрэг хүмүүс шууд аяглал агарт нь баялал босгож байгаа тэрэн юм ажил. Машин бариагүй ч насан турсан ганцхан хүн байгаа. Одоо та одоо шууд цэргийн хүн насан дээр ажил. Машин бариагүй. Энэ машин барих янз бүр нөхөр байна одоо. Бүх улсад хийж байгаа л босгож байгаа л тушаалаар явуул. Та цэргийн хүн. Мөд чи тэтэд гарна. Өнөөс нь анжиж ажил. Одоо юм одоо Ноёны өмнөөс нь чи орондоо болцсон одоо. Хөрс хурандаа байл уу? Тэд нар аль биш тийм ээ хурандаа л гэж. Хөлсөг үдээс ажиллахаар Хуранд хурандаа. Хөлсөг өржтөр сайн байна уу? Сайхан шинж байна уу? Баярлалаа. Харин манайд очиад бас тэгээд юм. Аль аль болгонд очив шиг л наадах чинь. Явах уу газар. Сайхан шинэлээрэй л гэдэг шүү дээ. Тэр. Ерөөсөө л худлаа байлгүй. Үгүй яах вэ, энэ нэгжлээ гэсэн чинь баярлалаа. Нийлдээ. Надад ч гомдсон шүү дээ. Яахад чи Өрөмхөө гараад ирчихээд Өрөмхөө гомдсон шүү. Өрөмх ч гомдсон. Үлдчихэл байна лээ. Тийм. Тэгээд дууссан дээр Дэндээ ярьсан. Эсмэстэй өөрчлөсөн. Ер нь уйлж чадахгүй гэнэ. Ээж нэг чарья. Яа. Зүгээр шүү дээ. Уул хэцүү. Тэр учрыг мэдэхгүй байна. Ууцаар учрыг гоё болдог байхгүй юу? Тэгдэг яхаа. Ачин гоё болоод явчих шүү дээ. Учрыг мэдэхгүй болсон. Чид нэг чидэг ойлгохгүй тийм ээ. Арын дор мэлэн байхад. Наа чинь нууц ажиллагаа явж шүү дээ. Ээжтэй Ээжтэй гэсэн. Ойжтой. За за өргөе за. За бууж гоё байлаа. Ингээд би одоо бас машин барьж байгаа юм чи яаж вэ? За ой ой. Жолооч зээлүүл гүйцэл асууж байгаа тэр юм. За. Хаалт жил аатай жаатай бай. Тэ? Ха? Гоё ой. За. За та оршил одоо тэгээд Ээж хэлэх дээ. Танаа Ээжтэй юм. За За өчмөндөө танд урт удаан насалж удаан мөнгө чигээс. Тэр За яриад өрсгөө. Таны яриад. За баярлалаа тэд. Урт наслаараа удаан жаргаарай. Сар сүндээ сайхан шинэлээрэй. Дараа жилийн цагаан сарыг дахиад сайхан баяртай уулзъя. Түүнээс нааш ирэхгүй юм байна л да. Байц юм сумаа. Татаач. Гогоош. Дутагдалд ордгийг. Хаяа нэг гарц татчаа. Хөө тэргүү босохгүй юм чи яа. Хөлч бүр бараг босоод ир. Тэр тэргүү юун дээр сууж байгаа юм чинь нэг татчихад буруугүй шүү дээ. Тэргүй юу. За өөрөө л мэд. Дагмал дэвтэр л олон жил Яа тэр нойртой болохоор болохгүй юм те. Болохгүй мó? Тэгээ нойр үтэх өрөөсдөг гэсэн. Аа тэр Тэр бас алтай. тэр нь бас мэд тэр. Тэр чинь Одоо дагмал дэвтэр чи гоё туршлагаасаа хэлээд сайн болдог. Бүр Манай нэг бид тэр туршлага ярьж байгаа. Цоож тэгдэг байсан байхгүй юу? Ууж явах үед. Яг л юм гэлээ тэгэлээ хэлээ. Архишаа архишаа. Тэрнээс өөр өмчлөг байхгүй. Энэ тийм тэгээд их архишаа архишаа л гэдэг. Одоо яг болчиход байгаа. Уулын ч бас нэр одоо улсууд л одоо сүүлийн үед бол сайн юм шүү дээ. Уул сайн. Таар ууж уу. Сайн шүү дээ. Чал явж чадах юм дээ. Тий. Хилээр явдаг байсан. Тэгвэл одоо насаатай хүмүүс. Орбитод өндөрсөн. Аргагүй дараагийн үе байна. Пүүзтэй одоо ярьж. Пүүз арслан яг энэ пүүз шиг зэгцээс торох аймгийн арслан Монгол улсын Дундговь аймгийн олон жил чимсэн хүн байна. Хан. Пүүз арслан. Хан уу? Пүрвсүр арслан. Пүүз арслан. Одоо яг пүүз шиг байна. Зэгцээс өндөр торох тий. Өндрөө өндөр. Тий. Тэр нь томоо том. За мэх зэхийг бол нэг удахгүй тий. Гоё хийн. Хүнтэй насч байлдахгүй. Улс төр давтсан юм шүү дээ. Над надаа тав давж чадаагүй юм билээ лээ. Бас Нэг улсын начин гэж явахад том арслан шүү дээ. Улсын начин гэж явахад бол юу тэгэхээр үгүй юм байсан.